Сайн бацхан өрх юм үзэгчтэй та бүхэнтэйгээ Creative Art Entertainment-аас бүтээдэг 60 секунд game show маань өнөөдрийн дугаараараа уулзаж байна. Ингээ та бүхэнтэйгээ уулзахгүй 7 хоногийг сансан байна шүү. Ингээд өнөөдөр та бүхэнтэй онцгой 2 зочингоо танилцуулах болно. За ингээ миний баруун гар талаас Mask Production жүжигчин Данзо. За сайн байна уу? За сайн байна уу? Сайхан хаврчаа сайхан зусаж байна уу? Аа сайхан хаврчаа сайхан зусаж байна. За. Ажил төрөл сайн. Өөр хөвгтүүд сайн. Сайн сайн. Өөртөө хөвгтийн баяр бас болохгүй байна тийм ээ. За ингээд миний зүүн гар талаас мөн Mask Production жүжигчин Жанха. За сайн байна уу? Сайн уу? За сайхан хаврчаа сайхан зусаж байна уу? Сайхан сайхан. За. Хаврчаа юу болов? Оо янз бүр сайхан. Үнтэй тарган тавтай байлаа. За маск ихнэр сони сайх юу байна? За манай Эрдэнзэн ах маань юу хийж байна? За манайх маань юу хийж байна? Одоо бүгд шинэ уран бүтээлд орсон байгаа. 100 цаг сайхан гэдэг шинэ уран бүтээлийнхээ ороод одоо ер нь бол хаалтын тоглолтод ер шатанд ороо явж байна. За тэгээд бас шинэ уран бүтээл гэх юм бол бид нар бас хүүхдийн баяр зориулаад 5 сарын 31-ээс эхлээд Буратино гэдэг нэг хөрхөн хүүхдийн жүжгийг бас тавих гээд бүгдээр ханцуу шамлаа орсон байна. Өө зөв. Тийм, Mask Production-ийн хувьд бол хүүхдийн жүжгийг анх удаа 7 жилийн дараа анх удаа тавьж байгаа учраас бүгдээр бас анхаарал маш өндөр иншээ орсон байгаа л да. Буратино юу? Тийм, Буратино маань. Буратино ч одоо өмнө 7 жилийн өмнө тоглогддоо тэгээд нэг ч тоглож байгаа гэсэн үг юм уу? Өмнө нь бол яг босоод байгуулгуудад тавьж ирсэн. Манай Mask-ийн хувьд бол анх нэг хүүхдийн жүжиг болох тийм. Тэгээд жоохон тийм бас мюзикл тал руугаа бас тэгээд хүүхдүүд сонирхолтой байх талаасаа айгүй тийм. Хахуудаа тавих гай. Тийм ээ хүүхдүүд зориулсан юм хийдгүү мүү гэдэг айгүй хэлдэг л дээ. Тэгээ хүүхдийн жүжиг хийнэ гэсээр агаал тэгээ одоо яг энэ жил хүүхэд багчуудаа зориулаад Буратиног хийхээр. Та хоёрч хоёулаа Монгол үсттэй тийм. Монгол. Халах. Халах. Яасан? Бүрээд. Үгүй. Одоо Mask ихнес хамгийн өндөр хамартай нь хэм бэ? За маск ихнес хамгийн өндөр хамт баяр магна баяр магна баяр магна буратиноро яваа. Тэгэл ер нь энэ ямар зүүн толхоор юм шиг харагдаж байна. Нөгөө нь яагаад нөгөө нэг юм нэг хоёр охин байдаг штэ. Нэг юм гурвалжин өмсгтэй их охин ч үгүй. Аа малина юу? Яг хөтөл талрагаа л. Тий, уг нь бол эмхтэй дүр байгаа. Тэгээ нэг залт шар үник гэлээд штэ. Аа виса. Тий, виса. Уг нь өөрөө манай хамтлагт байсан бол буратиноо тас төгөх хэл юм. Мэлээ явах юм ээ. За ингээд үлдэхтэй 60 секунд эхлэе бүгдээрээ. Тий. Өнөөдрийн манай хоёр зочин маань Mask Production-ийн жүжигчин Ганзо Жохо хоёр байгаа. За ингээд та хоёртой дөрмийн ерөнхийдөө танилцуулъя. Бидэнд уртаас урт 60 секунд байгаа. Тэгээ цөөхөн 6-ын шиг самбар байна. Энэ самбар дээр өнөөдрийн та хоёрын сэдв бол урлагийн хувь учраас та хоёртой бүр албаар зориулж авчирсан зүйл бол бүжиг байгаамаа. Тэр бүжиг. Одоо бүжиг бол ерөөсөө их олон төрөл, жанр, нэр устай байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээ Жохо бол ер нь бол сургууль дахтаа бүжгэлжсэн юм шиг харагдаад байна. Ганзаа үед ч хотлоохоо тийм. Ганзаа чи бүр тийм сайн шоу надаа. Оо за за за. Бүжгэлээ бүжгэлжсэн. За Ганзаагийн хамгийн одоо бүжгэлэх хийх дортой бүжиг юм. Хийгээд үзүүлээ чи. Ямар ер нь бол тэгэл ямар л бол ямар штэ ер нь чөлөөд бүжиг аваад. За тэгвэл Mask Production-ы бүжгийн хаан Ганзаа өнөөдөр хатан хаан бүжгийн хатан Жохотойгоо ирсэн байна. За ингээ үзэгчтэй. Эхний 6 бүжгээ бүгдээрээ хамтдаа тайлж мэдж авъя тийм ээ. Бүжиг гэдэг чинь ерөнхийдөө биеийн хэл шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо энэ хамранд ороогаа энэ хэл хамаа бол энэ удаа ашиглаж болохгүй. Зайлсан гэсэн үгтэй юм шиг үүдсэн. Яах вэ гэвэл ерөөсөө сайхан бүжгээ бүжгийн одоо хөдөлгөөнөөр илэрхийл. За ингээ хоёр орж байгаа юм билээ. Цай хэрхэн самбараа. Энд дээр зөв харцмаа гаяа тий. Бүгд зөв харцсан. Ай харахгүй гэсэн тий. Ай гаргажлахгүй. Аа биеийн хэл биеийн. Хооли лангвиж яа. За анхаар. Нэгдүгээр эхэллээ. Цаг. Оо гис яа. Аха. Бишээ. Өөртөө нэг биш нөгөө нэг үг хэлж болохгүй, үг хэлж болохгүй. Багамнастай хайл. Аа дэж дэлбэ. Аха. Хайгаа хангах. Үгүй ээ, опа камстай. Аа, за.
Уу энэ нөгөө нэг юм. Ай гараж болохгүй. Үг ажиллахгүй. Протеин аа. Шилхүүлж балит. Бун тандагма. Юу? Өөрийнхөө үгээр чи бүжиг хөдлөн энийг гэжтэй. Энэ нэг үтсэн байна. Балит. Аа. Ууч сарааш таа. Яг нэрийг хэлэх юм байна л да. Хот. Аа. Замбата. Ямар юу вэ? Бихгүй бидний дэнс. Аа. Цаг бол хангалттай байна. Уртаас бол аврахгүй та бүхэн бай. Брэк. Брэкс. Энэ дарын уур. Аа. Рэп. Аа. Рэп. Өдөртөглөө. Цаг дууснаа. Аа яа. Энэ юу юм бэ? Аа, тэн тиймэр байсан юм шиг. Аа, завгүй цагаан гэж шүү. Тэрийг л уншаагүй байхгүй. Тэгээ шууд хүүхдийн ингээ хийгээч, ингээ ингэж яваад. Энэ Google-ийнх нь зургийг хортчихлээ. Хүүхдийн зураг гээд энийг нараагүй. Ага манай хоёр оролцогч байна. Эхний 6 самбар дээр байсан бүжгээсээ задгаа цагааныг бол хийж үзүүлж чадсангүй. Хариу тийм. Уг нь бол задгаа цагааны хөдөлгөөн юу вэ? Айгүй амрах шүү. Уг нь бол ингээл задгаа цагаан үйл нь болох вэ гэж ингээд явчихдаг. Тийм, ерөөсөө ингэж барьж байгаа л тэгээ хөлөө ингэж хийгээд ингээд явахд задгаа цагаан ингээд шууд хэлэхээс. Тэгсэн чинь надад задгаа цагаан нэрдэг нэг хүүхэлтэн зурагтай харагдаад тэгээ нэрийг уншиж чадаг байхгүй. За тэгээ унсан бүх шалтгаан мундахгүй дээ. Тэгээ сайн дээд шүү дээ. Ухаа өөрөө хөдөлгөөсөө одоо ингээд ам ам цангаж байгаа юм. Аа харин тэгч. Одоо хамтрагчтайгаа одоо ярих нэг юм чинь холгож ийж. Жохойгийн хувьд бол ярихгүй юм чинь уухгүй байв лээ ч. За за тэг хий тэг хий. Нүд яваад байгаа шиг байна. Их гоё үеийг хэлнэ. За одоо бүжгийн хаан хаан маань бүжгээ таач хэлэх нэ. Хамтран оролцогч бүжгийн хатан хаан Жохой маань хөдөлгөөнөр илэрхийлэх нь байна. Дахиад уу? Аа тийм. Дөрөн бол адилхан уртаас урт 60 секунд байна. Дахиад бүжиг юм уу? Дахиад бүжиг бүжиг. Яа. За. За одоо. За ингээд үзэгчдээ нэгдүгээр үе юм байна. Үлдсэн 6 самбар буюу үлдсэн 6 самбар дээр байгаа бүжгийн хөдөлгөөнөр бүжгийнхаа нэрийг зөв оновчтой манай хоёр хамтрагч бай. Тайлж хэлэх нэ. За ингээд оролцогч маань бэлэн. Тийм. Жаха. Бэлэн. Бүжиг шүү. Чи спорт руу орчих уу? Футбол, волейбол руу орчих уу? Анхаар. Энд толгой. За. Цаг. Юу вэ? Ой, ой, ой. Дураарч байна уу? Хүй. Дураарч, дураарч. Наад хаа хайх юм. Яа, тэрвээ. Тавстой. Аха. Зөө. За. Аа, ибрэт үчиг. Хатаар иш. Йохор. Аха. Цаг бол хамталтай байна уу? Аа. Максим үчиг. Аа, нэг цамаа үчиг. Максим үчиг. Чуу, чадамгаар биш нэг. За, за, за. Билгэ. Аха. Одоо нэг. Цаг бол хамталтай байна уу? Ий юу юм бэ? За, юу чамаг үзүүлээд байгаа тэгэл. Мэдхгүй. Гадаад юм уу, Монгол юм уу? Аа, одоо нэг нэг ярихгүй лөө. Бухим үчиг. Биш. Капай үчиг. За, юу чамаг хийгээд хэлтэ. Гимнастик арафик. Биш ээ. Бүжиг штэ. Гацаа бүжиг штэ. Аа нөгөө харлын шиг юм харлын шиг. Юу чамаг үегээд гэдэг чинь харлын шиг штэ. Юу. Тэгээ харлын шиг нөө манай тоглолтын дээр эхлэнд нь хийдэг байхгүй юу? Тэгээ тэрийг сануулах гэсэн юм гэсэн. Яа штэ зүг сануултаа яа. За. Яг их код өвдөгч нь үүтэй яах гэж байна. Аа биш үү. Дүнгийн эхний үе дээр. Мэр мондго мондго. Тийм ээ нөө. За. Юу бид хоёр ухтаас урт 60 секунд өгч өгдөө 6-ын самбарыг. Тийм ингээд сандарчтай юм тий. Тэгээ өнөөдрийн хоёр оролцогч маань өнөөдөр 1-р үеийн үлдсэн 6 самбар дээр байгаа бүжгээ 57 секундэнд бүгднийг тайлж хэлсэн. Яа. Тэг за ингээд үлдчихтэй. Эргээд бүгдээрээ 2-р үедээ ганзаатайгаа жохоотайгаа бүгдээрээ уулзцгаая. Үзэгчдээ Creative Art Entertainment-аас та бүхэндээ бэлтгэн хөрөнгө явуулдаг 60 секунд гейм шоу маань үргэлжилж байна. Одоо бид бүхэн 2-р үеийг эхлэхэд бэлэн байлаа. За ингээ 2-р эхлэхээс өмнө та хоёр маань Fuse Team-эсээ нэг сайхан баалгачих. Би бас өөрөө баалгачих. За хөө сая бид бүхэн ч нэг Буратино Муратино л яриасан тийм ээ. Ер нь 100 цаг сайхан чи ер нь хэр болов? Рекламын үзэж байгаад бол их хөвгчлээ их гоё реклам байсан шүү дээ. Майхан алдчихдаг. Манай 100 цаг сайхан шоу маань бас яа хүмүүс болоо үзэгчдэн бас сайхан үзэж байна бас маш их сайхан үзэгчдийн таашаалыг бол авч байгаа бас нөгөө бусад урд нь тоглож тоглодоо бодох юм бол илүү их нөгөө нэг санаад авах цаагүй гэдэг бас нэг сайхан сайхан юм ирээд байгаа болохоор бид нар бас тоглоход хүртэл сайхан урамтай байгаа. Тэгээд бид нар чинь
Нэрнээс ахуулаад энэ жил жоо хараа жоо өөр нэр үгийг л хэлсэн. Бид нар ч дандаа Монголтойгоо айгуу тийм нэг амгшиж дандаа нэр өгдөг штэ. Тэгээ яг сая 100 цаг ирж таарад тийм болохоор нэг 100 цаг сайхан гэдэг өгсөн чинь хүмүүс баярлж л байл. За ингээд хоёр дахь удаа эхэлнэ. Тэгээ энэ хошин шогийнхан хошин урлагийнхан юу нэгэд хошин шогийн гоё тоглолтод хийж байна. Сүүлийн тоглолтууд чи юу болчихжээ. Хуучин ч юм бол яг нэг юм тайсны юм жүжиг мүжиг маягаар яваад гэсэн мэ. Одоо бол дуутай, хөгжимтэй, тайсны хөдөлгөөнтэй тий. Одоо ер нь бол юм хамруулаад руу нэлийн артцсан шүү. Чи бас тэгэхээр дуулалтаа тий. Яг тий нийгэм хөгжиж байхад бас урлагчсан хөгжиж байгаа. Тий. Гэхдээ за үзэгч маань угаасаа биднээс бас тийм шаардаад байгаа болохоор бас яг тэр шаардсан юмнаас бид тэр хийхгүй бол бас чадан ядан хийхгүй бол юм бас болохгүй байгаа даа. Энэ чинь бол өөрөө төгс зөксөл гэж байгаа юм л да. Одоо хүн юу хүснэ, хүссэн бүх зүйлийг нэг одоо савнд багтаагаад үзэгчдээ таашаалын хүнд хүсэж байгаа таашаалын өгнө гэдэг чинь өөрөө төгс зөксөл. Тэгвэл хаяа урд байгаа энэ хийс цайч гэсэн бас тэгэл төгс зөксөл шүү дээ. Тийм энэ их дуртай штэ. Тэг оройдоо нэг том савтаа гээд хаалгаа. За ингээ үзэгчдээ 60 секунд гейм шоу 2 дугаар эхлэхэд бэлэн боллоо. За ингээ хоёр оролцогчдоо би дүрмээ Жохо өөрчлөлт авсан зэрэг хэлээ. За. Уртаас урт 60 секундэд та бүрд өгдөөр өгнө. Самбарны тоо 6 шиг хэвэндээ. А самбар дээр харин үг байгаа. За. Та хоёр маса 1-р үеийг болохоор биеийн хөдөлгөөнөөр илэрхийлж одоо амжилттай давлаа шүү дээ. А тэгвэл одоо сайхан Монгол хэл гэж байна. Монгол хүмүүс байна хэвэл тийм ээ. Бас нэг сайхан Монгол үгсээ. Хоршоо үгээр нь, холбоо үгээр нь, тойрон утгаар нь, ойртой утгаар нь, одоо ямар утгаар нь гэдгийг одоо тайлбарлаж хэлэх нь байна. Одоо сайхан энэ Монгол хэл үг хэл ам яг ашиглах нь шүү дээ. Бас үйлдэл яг оруулж болно уу? За. Зөвшөөрч дээ. Амтгүй хэл. Анхаар. Цаг явлаа гэж хэлсэн. На на на. Яа. Зүтгэ тагин. Уг хэлж болно. Юу вэ яриж тээ? Ундаг тагш. Биш. Нөгөө орж ирсэн хүнд аяга цайны дэж цай аяганы амсар зулгах. Ой. Далдыг хардсан юм шиг тээ байна. Аа. Найлын цаас. Аха. Тэрийг өөрөө ариун цэврийн цаас. Аа, парк шинээр гарсан юм. Газар болгоно. Аха. За. Аа, нөгөө салгасан олон сериал. Тэрийг юу гэдэг Монголчууд? Монголчууд сериал. Биш. Самгийн дүр. Аха. За. Аа, хүний энэ дотор байгаа ямыг по. Хүний аюу ханыг одоо ингэ аваад өөр юм болгож. Таван секунд байна. Өөр юм болгож хэлэх. Аха, өөр юм болгож. Хий хэлэг. Сурах. Киноны. Сурах. Цаг дууслаа. Аа. Оо, киноны нэр юм уу? Оо. Тий. Кананы бодлын уулгач кино байдаг шүү дээ. Ягаан нөгөө 90 сая ганц хин кино чи юу вэ? Тэр ингэ. Тэгэхээр чи тийм ямар утгатай байх вэ гэдэг нь. Сандрат бас юмдаа ингэ төрөлдөж байгаа байх та холбоо гарч байгаа. Зүгээр зүгээр. Та хоёроо нүнхээр амжилттай баяр хүргэе. За баярлалаа. За цагаа уутгая. Цагаа сайн нэг авчих. Мундаг мундаг. Энийг бол баг таасан тооцохоор байлаа. Тэр манай жахаа жоохон толгойн ажил. Оо одоо юу? Пог чи юу юм? Тэр их хасхгүй тэр юу гэсэн үг юм? Пог гэж юу гэсэн үг юм? Толгойнх нь нөгөө пог ин аваад явчих гэдэг юм. Аа за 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 за. Гэнэ тийм ирчгэр мэлжгэр юм хэлдэг шүү. Тийм байх тийм ээ. Тэр бас мундаг байх шүү. Тэ? Яа, энэ би миний мэдэрч байгаагүй юу? Тэр ихэд энэ бодол холгахыг бас нэг пог ин аваад явна гэж бас болох юм байна тийм ээ. Тэр чинь ингээд бодол аваад явчих гэж байна тийм ээ. Тэр чинь бол юутай юм аваад явчих гэж байна тийм ээ. Ингэж байна. Сүүлийн үед ингээд сүүлийн үед жахаад энэ сүүлийн хитэн жил нэлээ шуугч байна. Сонин одоо радио, телевиз зэрэг юм. Монгол даярч шуугч баларж байна ганц. Тэгээ ганцаатай холбоотой нэг сенсац байна л да. Тэгээ ганцаг одоо бөө олцсон. Тэгээ ер нь их олон хүмүүс ер нь янз янзын одоо уртлах соёл ер нь бүхэл одоо амьдралын нийгмийн олон салбараас бөөнүүд их төрж байна. Тэгээ ер нь ганцаа манай ингээд бөө олсны үний юм уу эсвэл зүгээр Тод моголтой ч холбоотой шоу моголтой ч холбоотой хүмүүс буруугаар тийм шоугаад байгаа юм болов уу? Гүг гүг одоо үнэн шүү дээ. Үнэн шүү дээ тий. Би ч одоо бараг 7 жил болж байна. 8 дахь жил таньд салгаж байна. Одоо таа бид нар ч бол ер нь бол нэгэн үеийн хөөхтүүд шүү дээ. Тэгэхээр бидний ч одоо нэг баг наснаасаа олсон боловсрол шашингуу үзэлтэй байлаа шүү дээ. Цэцэрлэгч тий одоо сургууч тий улаан бүчээ зүгээр пианерийн одонгоо зүгээр багчууд юм баатарчууд болоо. Ой би ч өөрөө тийм шашны эсрэг хүн байсан шүү дээ яг нь хэлсэн. Тэгээ ямар лам ам дээр гулаалт явдаг байсан. Тэгээл
дагуулж явах хотл нэг тоодогчгүй хэлсэн. Тэгээд нэг мэдсэн чи тэг өөр ингэ бүр ингэ орсон ш тэр одоо шашин дэ. Орхон шир замгүй. Сая ингээд нэг хоёрдугаар үе дээр бол яалаа л да. Сая ингээд хэлсэн чинь самбра артлаас нийт хараад ах шиг байна. Аа тийм байна. Атаг дээр болохгүй ш. Ингээд зурагтаад байгаа юм чи байна. Дөөр даалт нөгөө өвдөс өвдөс авьяас ашиглаад байгаа юм шиг. Авьяас авь ашиглаа. Хоёр дахь өрийнхөө үйлцэн 6 самбра бид бүхэн ихлэхэд бэлэн боллоо. За ингээ манай өвдөст бүжгийн хаан ганзаа маань үгээ. Яасан бэ? Өөрөө их онцгой зашд өсөр би таа гэж хэлчихсэн тэр юм тийм ээ. Өвдөст бүжгийн хаан. Тэгээ яви. Хацаашна. Үгээ тойр утгаар нь, ойр утгаар нь, хамаат утгаар нь. Тэгээ сандархлын нөгөө яг бас нөгөө ойрлуулж зүйлдэж болох юм. Хилэгдэх гээд байл шүү. Олон энэ самбар дээр байгаа үгээ ч бод хилчиж болохгүй. За. Хэрвээ хилвэл хүчингөө тооцох юм. За ингээд оролцогчд маань бэлэн, 2 дугаар үеийн үлдсэн 6 самбар одоо тайлбарлахад бэлэн боллоо. Анхаа. Цаг явлаа. Аа нөгөө нэг юу яадаг штэ. Нөгөө нэг хаг сонцдгийг штэ орой болохоор ингээд тоолд үгүй зүрх зүрх гэдэг үлээ юу хуцлах гэдэг үлээ нойр хуцлах а одоо тэний нөгөө нэг юм од багтаа нэг юм аа хилээдэгтэй нойр хуцлах шүн гадаа харахгүй аа тийм тийм яг зөв а гуйлах чинь юу гэдэг үлээ ярьж байгаа чи юу гэж гэдэг үлээ мата ярьсан аа за а энэ юу үлээ би юу үлээ ингээд ямар юм хэлэхгүй шүү биш биш ингээд Нөгөө нэг яадаг штэ ингээд нэг далдаас ингээд нэг аа юу нөгөө нэг тий хаа ч үгүй хаа ч үгүй за энийг үргэлж за аа гэсэг үлсэх ингээд тэрлэх наач яасан муухай яач яаш та үлсэх ингээд цаадаа хөрөж байгаа юм юм хүн чинь үгүй биш ари хүндгөр одоо ямар юу хүнд гэдэг үлээ хөл хүнд Энэ юу? Тайлбарлахад айгүй хэцүү шүү. Үнсэт. Чи яасан бэ? Угүй ээ, энэ их хэвээр. Ингээд болоо үнсэт явах шүү. Харин чи надад шал яах вэ? Энэ юу? Шон ухслах, алсаас эзэмдэх. Алсаас эзэмдэх юм уу? Алсаас эзэмдэх чи гэдэг чи юу шүү? Нөгөө удирдлага гэж хэлчихвэл манай хэлчихвэл өөр юм тийм. Тэгэхээр та бүхэн бол ер нь бол энэ манай өвөр Монголын тийм ээ бидний одоо хөөрш бидний одоо бас нэг удам угсаа нэгтэй төрөө чийдгээ өмнө буруу юм л ч яах хөвдс нөгөө бүжигч бүжигч гэх нөгөө тэнд таарсан хит цаашаа удаачих би өөрөө яг гэсэн удирдлага зөвхөн удирдлагын өвөр энийг бол шууд дуулчихсан байхгүй ирэ нуур гэдэг гихчихсэн чи цаа ирэ нуур дуу байт юм уу тийм ямар дуу байт дуу үзчих ирэ нуура гэл нэг юм л үхтэд байт цаашаа сайн мэдтгүй Ирээ нуура гэдэг юм. Яа тэр хэсгийг аялахад би шууд ирээ нуур гэж хэлэх гэсэн. За нэг болчих. Угүй энэ л дуулт. Угүй сайн чи нэгэрч юу би ойлгосон юм. Аа тэгээр ирээ. Аа ирээ нуура гэж шууд ингэсэн. Хай бүтлэр мэдгүй юм энэ дуу. Мэдгүй. За ингэ үзэгчтэй. Бид бүхэн өнөөдөр 60 секунд гейм шоуны 2 дугаар үеийг амжилттай сайхан өндөрлөлөө. Ингээд сайхан жохоо маань олон сайхан хамаатай үгээ тай сайхан тайлбарж хэлсэн. Амжилттай байсан тийм ээ. Аа манай Бүжгийн хаан, өвдөс бүжгийн хаан маань үгэн дээр жоохон бүдэрчтэй. Сая 6 самбараас бол 3-ыг нь бол бас жоохон мэдэн бодлоч те өвмөг нь хилж байгаа гэсэн юм. Тэгээд 3-ыг нь бол тайлбарлаж хэлсэн. За энэ бол хамаагүй. Ягаад гэвэл бид нэрт дахиад 3 дугаар үеийнс нь сайхан үе байгаа. 3 дугаар үе дээр бүгдээрээ эргээд уулзцгаая. Эрхэм хүндэт үзэгчтэй Creative Art Entertainment-аас та бүхэндээ хүргэдэг 60 секунд гейм шоуны маань 3 дугаар үе эхлэхэд бэлэн боллоо. За ингээд миний хоёрдогт байгаа хоёр найз маань Mask Production жүжигчин Бүжгийн хаан Өвдөс Ганзоо. Сүртэй ах нэртэй. Ямар их хүнсэнтэй байна. Хамаатуг болон хамаатуугийн хатан хаана. За сая 2 дугаар үе дэжгүй байна уу? Тэгвэл бид ингээ үгийн баялаг маялаг сайттай хүнд бол гайг багш шүү гайг багш шүү. За тэгвэл би та хоёртай бас нэг юу байна аа. 3 дугаар үеийн даалгавраа танилцуулнаа. За бид бүхэнд нөгөө уртаа сурт 60 секунд байна байгаа. Тэвэндээ. Аа
чухам юу байна гэхээр одоо энэ 6 самбар дээр олны танил хүмүүс байгаа. Нийт нэр устдаага өөөс гадаа дотоод харьяаны хүмжиж хамаагүй гэдэг яг тийм дотоод хамаатай хүмүүс байгаа. Хамаатай хүмүүс. Гадаа дотоод нь хамаатай. Харьяаны хүн байж үү. За яг хөө зүгээр. За. Уруулаад дайжгүй даваа гарнаа тий. Анхаар. Цаг. Наас галах. Хийдэг мэрэгч эдрийн хийж байна. Сайн юу? Шинэ мөсөн тасардаг. Сагсчаа. Ийм яст мэдгэж яагаад энэ ёстой мэдгэж. Шинэ мөсөн тасардаг юм даа. Камера биш юм даа. Аа, мамын. Аа. Банапат артлих нүг. Уртлих нь? Аа. Банапат хүний нэр. Патрик нөгөө шуурхан дунд бамбарын гол дөрөв шүү. Тий, энэ одоо энэ торт. Пирамид. Уралжин инкуши ихнэр хийдэг торт. Аа. Юу? Та хийхнийг чамаг хэлээд байсан. Эхлэнтэй эрдэнтэй. Эрдэнтэй. Ингээ хэлээд. Эрдэнтэй. Ой. Мундаг биш. Аа, нөгөө нэг хиний байх заграмсаж байх нэг нөхөр. Ба сайхан билүү. Аха. 10 секунд биш үү? Аа, жүжигчэн. Жүжигчтэй юм дээр юм. Америк айдл. Америк айдл. Аа, нөгөө нэг хүүхэн баруун хүмүүс байх. Биш, эхтэй, эхтэй нөгөө зүүн. Цаг дууснаа. Саймон. Энэ нэр тийм зүү юм уу? Зүүн. Нэч гэж олсон. Энэ ч та мэдгүй шүү дээ. А? Энэ хэлэхгүй угаасаа. Би сагсчгийг таньдаг байхгүй. Өөх хөрхий. Энд тамир копибайн нэг копибайн нэг яаж мэдсэн гэхээр нэг өөхгүй хөрхий терминст өг шүрмсөө. Айгуу хийжтэй гэж. Сонсож ирсэн болохоор тэгээ. Аа. Энэ нэг юм ярих аа би Америкт бид нар явж байгаа. Сайн уу? Нөгөө нэг Денверт МБ үзэхгүй юу? Тэгээд Денверт ингээд бит хоёр цуг ингээд суудсан. Тэгээд нэг Майами хийц Денвер хоёрын тоглолт болж байгаа байхгүй. Тэгээд би зөв амар ясна ингээд юу хагаал уцаар бичээд нэг нууцаар болохгүй. Тэгээд ингээд зөв за ингээд амар ориллаа дийжээч ингээд жагаад бичээд за хинээ ганцаа юу үзэж ийн хилээрээ сэтгэлээ гээд амар гоо би яаж хөрц байгаа ш. Тэгсэн чи манай энэ юу ч тийм сонирхолгүй байхгүй юу гэдэг дагаал явцсан. Аа юу ш тэгээ нөгөө сагсны тэмцээ үзчихин. Яана тэр одоо 10 жилийн сагсны тэмцээ юм уу? Тэгээ сүултээ тэгээ. Би бүр хомцсон шүү дээ. Арийч. Тэгээ. За аль төрүүлж байгааг л дэмжигээл тэгээл дэмжиж явсан л да. Тэгээ дээр нь дэмжиж төлөө би тэгээд. За яг тэгвэл өнөөдөр хоёулаа ганцад бас нэг мэддэг хүнийг бас тий танилцуул хэл та. Мэж сонсож ирсэн наад хүмүүс юм байна чим бол. Мэж гэж сонсож ирсэн. Таахгүй юм байна би. Одоо эн чи одоо сагсан бөмбөгийн дэлхийн асар том од. Тэгээ дээрээс нь бас юм өнтер чинь нэг сенсац бас давхар яваад байдаг баг шүү. Нөгөө доох тусчаад уцаад идэгцэн гээд өө тийм үү тий үнэн худлаа нь мэдээ. Хашаартай байгаа тий. Үнэн худлаа. Тэгээд тэр тийм зэрэг холбоотой. Айгүй энэ халаар явлаа. Алхсан чи араас нь дахиад гараад ирж байгаа байхгүй юу? Тий. Шүрмэс гэдэг нь ашгүй айгүйг сонсогдож ирсэн. Тий. Гэтэ дайжгүй шүү найзууд аа. Тий. Дайжгүй. Бас ингээд бас хаяа нэг хэрэг тагаагүй тий. Хаяа нэг бас энэ тент хүний шүрмэс хүмүүс асарчлааг үгүй тий. За одоо ингээд сагс тэр болгох нь тайлбарлаж мэдэхгүй шүү дээ. Тий. Одоо гарчрах байх уу? За. Гэтэ ер нь шүү дээ. Бас хүн гэж чихээ тавиад ойр очных нь найз нөхдөд яриа сонсогч зүг юм байна. Зүг. Харин нэг хөөргийн минимум нөгөө мө нөгөө хин шүрмэсээ тасчлааг үгүй тий. Анхаараа сонссон байх гэж чи. Сая тасгаад хэлж байгаа. Тий. За ингээд нэгтөө яга юу ч ихтер хийдэг. Тийм. Уг нь бол нэгтээ банар партийн зог. Жүжигч юм болгож удаал тэгээд. За ингээд 3 дугаар юу үргэлжлүүлье. Ингээд өрн тээ. Хиний овдист ганзагийнхаа холын хамаатны өөгийн зургийг хамгийн доор талд байрлуулсан шүү. За. Ганзаа бол шууд жохот бол хэлэхээр тайлбар чаднах гэж бодож байна. Аман цагаа бол нэг сайхан төгс төгсөөр зөгцөл мөгцлийнхаа нэг сайхан цагаан багч. За энэ хооронд дөрмөө дахин танилцуулъя. Энэ бол 3 дугаар үе, 3 дугаар үе үлдсэн 6 самбар үзэгчтэй. Энэ 6 самбар дээр олонны танилын зураг байгаа. Энэ зургийг хэрхэн яаж тайлбарлахыг харцгаая. Билэн үү? Билээ. Анхаар. Анхаар. Цаг явлаа. Аа, нэг юм шүү дээ. Монголд нөгөө яасан нөгөө нэг аялагч гадаад юм. Нөгөө нэг дээр үед эртний лэгч нөгөө нэг шингэрлэг урд нэг өгшөн байгаа шүү дээ. Аа, хин. Нөгөө нэг баар гэдэг шүү дээ. Тийм ээ, тийм ээ. Баар гэж. Аа, за алгасна.
Пола, пола. Биш. Тэ тэ тэ. За хэлтий шиг. Марка пола. За. Энд чи юу вэ? Энд чи хэм билээ? За тоош тоош энэ шиг. Марка пола. Агач нэг хин. Амар манай нөгөө нэг тайлбар дураачаар ажиллаж исэн. Нөгөө нэг одноо ток шоугаар ороод нэг амар үйлсэн гэх яах. Зураа хийгдсэн. Ямар бүрх хөлөө нөгөө нэг ах. Хамбур биш. Амар үх гэж исэн. Тимэт тимэт. Битээ замрахад байгаа ч юм. Алах алах алах. За чи тэгт болж байгаа. Тий. Бахан бүрүү. Аа. Начин нэг эмоцийн нэг нэг харна. Наад яг. Начин зөв гитлэр номерт би нөхөн болоод тас штэ. Гитлэр номерт нэг ингээд нэг би нэг хали хали өө. Тэ штэ. Цаг дуустал. Хамгаа урганаа. Чи ингээд давхар хүнийг яаж вэ? Зүгээр хэлэхгүй. Зэн зүү. Алиг. За манай хоёр маань 6 самбраасаа түрктэй гарч ирсэн. 6 самбраасаа 3 амжилттай сайхан тайлбарчлаа тийм. Би хэлсэн шүү дээ. Хамгийн доод талын самбар дээр нь би ганцогийн. Тийм. Юу тэр мэрич юм багтаа. Тийм. Эдэр нь яваган. Энд чи одоо өгдөг адилхан байгаа шүү дээ. Цагаад авчвал ер нь төсөө нөө. Угаасаа стайл нь гарсан. Тайрын тийм хэлээ шүү дээ. Холын өвөө нөгөө шүү гэд тайр батар хэлээд байгаа чинь. Ганцогийн үнийг таних уу? Микеланджело шүү дээ. Зураас тийм биш. Би нэрийг буруу уншаад дутуу уншаад ятсан ба ш сандраад. Агу их одоо бүтээгч тойрогч. За ингээ үлэгчтэй. Өнөөдөр манай амар сандраад байх юм. Сандрахлаа чи давхар ингээ нэг нэг нёгийг ячих юм. Хамгийн гол нь шүү дээ. Сүлдө цаг маань жоохон яг 60 секундээр явж гин. Жон хурдлаад байна. 60 секунд 30 секунд одоогүй үзье. Өвдөст ганзаа мэдээд байгаа. За ингээ үлэгчтэй бид бүхэн эргээд дөрөвдөрөө ууц холно. Манай өнөөдрийн зочид бол Mask Production-ийн жижигчэн Өвдөст ганзаа хамаат үгийн хатан жавханер байлаа. За ингэ дөрөвдөр өдөр тун удахгүй иргэд уулзъя. Creative Art Entertainment-аас та бүхэндээ бэлтгэн хөргөн явуулдаг 60 секунд game show-ны маань оргил хэсэг буюу дөрөвдөөр үйлчлэхэд бэлэн боллоо. За ингэ өнөөдрийн манай зочин өвдөст бүчгийн хаан ганцаа маань зургийн явсаа үзүүлнэ үзэгчд. Тэгэхээр манай оролцож байгаа оролцогчд маань бас дандаа л жүжигчд тийм үү? Дандаа сайхан дуулдаг. Ер нь юу л бол юу хийчих чадхаар тийм сайхан авьяастай хүмүүс. Тэгэхээр зургийн авьяас жоохон хүн болгонд бас байдгүйгүй гэдэг хэдүүл харъя л та тийм. Тэгээд ганцаар зурна үү? Аа тааруу шүү те ер нь л гэж. Тэг манай хандлагаас ер нь заанах аягүй гоё зурдаг шүү дээ. Тийм үү. За дараагийн удаа ер нь тэгээ заанах ахыг орьж оруулж байгаа зургийн гайхам шиг тийм үү? Тийм үү. Үнэхээр гоё зурдээ. Оруулахтай гоё зур шүү. Ийм самбарын зур гараад ирчихвэл яах вэ? Шууд биччих. Самбар шиг дуурна шүү дээ. Бичиж болохгүй шүү. Аа бичихгүй юу те. Манай энэ өвдөс ганцаач бас зайлшгүй байна. Тэгээ хараад байгаа бас зөөл яваад байгаа шүү. За нийлэн үү? Нийлээ. Анхаар. Үзэгчтэй 3 дугаар үеийн эхний дөрвөн самбар эхэллээ. Цаг яваа. Зэ. Сонгоц. Цамц хүн угаалга машин байна. Онгоц. Хөөс машин. Вок. Хоцор суугаад. Дараагийн хөрөг орч. Хоцор суугаад. Дараагийн хөрөг орч. Нидрүүлэг. За за за. За за. Ээл. Энийг барихгүй юм. Ганцаа. Уурхай. Ганцаа 25 секунд үлдсэн. Уурхай чам. Үгүй үгүй. Аль нь? За алгасыг дараагийн хөрөг орё. 20 секунд үлдлээ. Зүгээр зүгээр. Яамаар юм бэ? Ямар тэнэг. Андуух. За. Оо юу вэ? За. За 10 секунд үлдлээ. Чайна. Чайна. Түг. Үнэртөөс. Аа зүг. Цаг дууслаа. За манай оролцогчд маань 3 сайхан юм зорлоо. За төртөө байж гараа. За. Саун юм уу? Вок юм уу? Чи тэмгүй. Өгнө л зөвлөдөө. Чи түрүү аягуус аорт өсөн. Аорт өсөн баггүй. Юм угаах гэх хэрэгцээ баггүй. Хувцас угаах юм уу гэж хэлсэн шүү дээ. За. За би тэр нь юм угаах. Юм угаах гэж хэлээ. Юм угаах би хэлсэн шүү дээ. Хоцсон. Тийм хэлсэн тий. Ер нь одоо ингэж монголчууд маань аливаа нэг юм гэдэг үгээр ингэж их орлуулдаг тийм ээ. Гэхдээ би амьдтай ойлгомжтой байж байгаа. Алтгээ зорцсон байх юм. Уурах явж байгаа үстэй. Явж гин ажилдаа явах. Нүх олж олох. Аа, ингэж явцсан бол. Ингэж явцсан бол
Манай жахаач угын асал сэрэг тоотой юм а тийм. Жахаач юу нөхөр сүүдэр хүүхэн шуухад юу байна? Бага шүү дээ. Манай хүүхдүүд 10 настай, 4-р анги. Нэг хүүхдтэй. Мундаг сэрэг тоотой юм тийм. Нөхөр бол ихэнх адтай гэж би хэлэх гээд байгаа юм л да тийм. Ийм сэрэг тоотой юм. Тийш дээ. Ийм явж байгаа хүүхэн яг юм олж байгаа юм шүү дээ ингээд. За ингээд бүгдээрээ хамтдаа манай өвдөстэй бүжгийнхан Ганзогийнхан уран бүтээлийн бүгдээрээ харцгаая. За энэ бол Монголын шин цагийн Микеланджело хийхэд бол. Аа юу гэжтэй хитгэ хормын дараа бүгдээрээ эргээд халамжит хайн сэргэлгөө хамаат өгний хатан жахогийнхан зургийн хайсан бүгдээрээ тун утга харцгаая. Үзэгчтэй Jaras Good Game Show-ны маань 4-р үеийн төгсгөлийн 4 самбар одоо та бүхэнд зургаар амлахад тун ойртлоо. За ингээд Japan маань бол нэлээ сайн зурна тийм ээ. Үгүй ээ. 10 настай хүүхдээ үн чи хүүхдээ хичээл номод нь туслаад тийм ээ. Зураг морог бол зөндөл зурдаг байл. Зураг уу зурна зурна. Ер нь бол ээч нар бол хүүхдээ хүмүүс даалгавар нэгээд байгаа шүү тийм ээ ганцаа. Чи бол хүүхдүүдийн хичээл даалгавар нь хийхгүй байгаа шүү. Яг бас оролцохгүй байгаа шүү. Ягаад гэвэл өөрөө зовн байж тиймээс асууж дахиж одоо нэг дэрэнтэй зурлаа яг үгүй тийм. За яг ээч нэг юу ачих. За. Нэг цай валгач. Тэг ер нь энэ ертөнцийн чинь хамгийн сайхан төгс хүний ямар хүн байл гэхээр их хүн гэдэг ааш тийм. Их хүн бол бүгдийг хийж чаддаг. Ээжээ зураг зураадаг өчгөө зураалах юм. Зурна шүү дээ. Тэг одоо нэг хүүхд байхдаа нар гихлээр ингээл зурдаг байсан. Одоо ч хэвээрээ шүү дээ. За ингээ оролцогчд маань бэлэн. Бид бүхэн 60 секунд гейм шоуны 4-р үеийн үлдсэн 4 самбарын зургийг манай Mask Production жүжигчин Жахаа маань хэрхэн зоох юм өдөр харцгаая. Анхаар. Цаг явлаа. Ой, нар. Орчин битгий. Сар нарны цацраг туя. Энд дээр юм нэм. Нарны цацраг туя. Үүл, тэнгэр од, уул, хад, чулуу. 7 ангийн од. Од гамис. За дараагийн. Дэй. Өдөр. Аа. Нар та өдөр. Аха. За. Аркол синий гэж болгоо. Аа, ингээд малын юу заяа? Малын нөгөө хотоо. Тэгээ тэр удиралтай холбоотой. Аа, хаврын нөгөө хаваржаа өлжөө гэж хэлсэн. За. Эмг. Аа, ой, зурж штэ. Зурж. За, зурчихгүй шүү. Зураа шүү. Цаг ангаа. Өмс хад. Шарилж ногоо. Ингээд туулаа. Туулаа дэрс. Ой. Загстаа нэрээ. Хүн амьд явхад бас сайн юм байна. Үзгий юм аа. Гэнээр та ярьж бас л овоо сэргэлэн, овоо залтай нэвтэл дээ шүү. Тэг ийм зоочтой юм таамаглав. Энэ нь яалтгүй юм байна тийм ээ. Тэг яалтгүй юм гэжгүй юм. Шигтгээтэй бас ингэ гас. Ростой мондөг байна. Аргуул бас нэрээ их хүн чинь нэрээ хүүхдээ бас нэрээ зураг морог эсвэл шидний юм заан да нэрээ. Би байхаас яхах гэх нэрээ. Туулаагаас байна шүү дээ. Дэрсний хажууд тийч туулаа гэж чинь тоого сайн бодно. Монгол хэлмэлэн дээр л зүгээр галзуу. Тий, одоо ихтэй Монгол гэж бас эвгүй болчиход байна бас. Ягаад вэ? Дөрмөн нөгөө нэг шинжлэгдээд бидний үеийн үзэжсэнээс ингээд шинжлэгдээд. Жишээ нэг юу өөрчлөгдсөн сүүлийн үеийн сонин сайхан яриа. Сүүлийн сонин сайхан яриа. Яг нэг зургаа яри. За нөгөө зургийг яри. За ингээд манай өнөөдрийн оролцогч байна. Нартай өдөр буюу 1-р зураг. Хараа шууд нар тий. Тэгэл Дээ. Яг яаж болох юм да? Монголоор хэлээгүй л юм чи. Энэ бол ямар ч хүн хараад энийг бол өвлж гэж ойлгохоор юм байна. Гэхдээ бол яаж ч бас өвдөстэй бас нэг юм тийм ээ. Октогоо тэнгэр холбогдсон юм. Энэ та 3 мал хонь юм аа. Хонь юм юу гэдэг нь. Үгүй наач яг сонир харагдав. Өтч юм шиг. Гэхдээ энийг өнөө тайлбарлаж байгаа нэг яг малтай холбоотой хилэн гоот нь тэр зөв удирлаа. Энэ бол одоо эмэг гэж харна тийм ээ. Тэ нэмэг бас тийм ээ. Тэгээд хараад томоос том эмэгтэй ядж байгаа жоо. Хачи ямар шовны өөдмөд яваад. Шовны өдөө амтны сүүл бол хэвээр тийм ээ. Жигрүүл цайдны сүүл юм шүү. За энэ нэргээ хайлаа. За ингээд өнөөдөр оролцсон хоёр оролцогчтой маш их баярлалаа. Үнэхээр сайхан зургийн авьяастай хүмүүсийг үзтээ. За ингээд үзэгчтэй би нэг гоё сонирхолтой шин зүйл хэлье. Өнөөдрийн хоёр оролцогч маань Mask Production жүжигчин Ганзо, Жахаа хоёр маань 4-р үе дээр хийний чийж авга амжилт хийсэн. Энэ бол 49 секунд. 49 секунд. 4 зураг зурсан.
Төрөлнгийн таасан. Таагаад хэлчихлээ. Арахгүй бол нэгэр осл. Мундаг юм аа. Та ирж бас тэн ийм мундаг өвдөстэй хөө ийм мундаг их хүн те. Мундаг байла. За ингээ манай нэвтрүүлгэнд оролцсон. Маш баярлалаа. За ингээд протеин уудахгүй тоглох гэж байна тийм ээ. Үзэгчдээ олон сайхан жүжиг олон сайхан тоглолтуудаар баясгадаг гэх та баярлж авдаг шүү гэж хэлмээр байна. За ингээ ганцаад манай нэвтрүүлгийн маань хамтрагч Fuse T гарын билег. За байна. Тэний нэвтрүүл их гоё юм байгаа шүү. Хүүхдтэй тийм ээ. Хүүхдтэй. Хамгийн багчаа хэдтэй вэ? Одоо 25 хоногтой. 25 хоногтой. Тийм 26 хоногтой. За яхаа яхаа дахиад 205 хоногийн дараа энэ бүмгээр тоглочих гэж байна. Тийм бас ах нь байгаа. Ах нь байгаа. За ах нь тэгэл амжилт чинь. За ингээ айл өвтөдөг алга үзнэ гэж байх уу? Тий. Жохоодоо бас сайхан гарын билгийг бас гардвал тий. Баярлаа. Тий. Хүүхд нийтдээ лээ? 10. Оо за. Манай Fuse-тгийн маань сургуультай бол Coca-Cola компани шүү дээ. Тэгээд одоо энэ их гоё аяг байгаа. Тэгээд хүүхэд нэгээ сургуультай ч юм уу одоо 100 цаг сайхан хүүхдийн цуслан мууснд явахт энд нь гоё ингээд Fuse-тэнээсээ хийгээд тэгээд эн чинь төгс зогцсон гэсэн үг шүү. Тийм ээ. Баярлаа. Зия. Айгу тийм бид дага болж байгаа. За энэ бол их гоё юм гэж бодчихлоо. Та болоо. За ганцаа энэ бол эмэгтэй хүн зориулсан зүйл байгаа маа. Нүд олгохгүй байж байгаа. Ин яц авахгүй. За за. Болоо. Тэ ганцаа сая сүүлийн дөрөв самбар дээр бол би чамаагаас өвдсөн ашигсан гэж бодчих. Гүү гүү гүү. Ямар ч хор тухаа. Ямар ч үнийг хараад өвдөж гэж хэлж чадхааргүй байхад самбарын ардаас нэвт хараад тэгээд маах. Тэгэхээр тэгэл хэлэх гэсэн. За ингээд ээжтэй зориулаад Mass Production-ийн жүжигчин Жохоодо зориулаад энэ гоё Topic Cream гэдэг. Энэ одоо яг Францаас аль биесээ орж ирдэг Topic Cream-ийн бүтээгдэхүүн байгаа. За энэ бол одоо гоё дүүшний саунд байна. Тэгээ сайхан одоо энэ тоглолт ихтэй байгаа. Дээрээс нь зун цаг сайхан халуун цаг үе хэж чинь. Тэгээ дээрээс нь одоо протеин өдөр тоглоорч ядарх байлгүй дээ тийм ээ. Хин тоглож байгаа юм протеиныхаа Алиса өнөг. Алиса өнөг тий. Тэг өнгөнд тоглохч үүрх одоо ядраад ингээд тэгэхээр нөт энэ сайхан дүүшэнд орох нь. Дүүшэнд орохдоо энэ саунд гэж зэрэ их таалагдах хаа гэж бодож байна. За баярлалаа. За энэ бас их гоё юм байгаа. За яг юу юм бэ? За юу шидэх вэ? Ой өштэй хөлний тос. Хөл амрагч тос. Йоо за. Юу өштэй жинк хэрэгтэй. Одоо тайсан дээр таарч ингээд байнгын хөл дээр тийм ээ. Ингээд яваад гүүгээ сандралтай л явж байгаа юм. Тэгээ эдгэр чинь бид нар бодох юм бол өндөр үсгийн юмдаар ингээд байнга явчлаа. Арай очиход аягүй. За энэ бол яг нүүрэнд хэргэлдэг гой гой чиг шүлгчүүд байгаа шүү. Аа за. Тэгээ гой ингээд чиг шүлнө. Өйнд их юм өнөдр их юм байна. Хөөх ч. Хөөх. Энэ жахаг ирнэ гэсэн чинь манай топик кремийнхэн чинь хөл алдсан байх тийм үү? Зөндөө их гой гой юмнууд байна. Нанда чиг шүлгч тэгээд одоо залуу хүнчний өвчлөлийн юм өгөөг юм шиг байна. Тэгээ гой гой өгсөн байна. За баярлалаа. За ингээд энэ гоё topic cream-ийг хэрглэж байгаарай. Баярлалаа. Одоо энэ ажил аалууд ихтэй цаг наргүй ажилт энэ жүжигч хүмүүсд бол тийм ээ. Одоо бэлэг өгсөн чинь бас манай тоглолтод ирсэн хүүхдүүд өмнөс бэлэгтэй. Үгүй за. Тийм манай буратиныг үзэж байгаа бүх хүүхдүүд бол ирэх юм бол бас ингээд бэлэг өгөөл нь шүү. Тийм. За за. Би бол ганцаар үгүй одоо ингээд болцсон гэж бодож байсан. Одоо тэгээд тэр тоглолт үзэж ирж байгаа тэр олон сайхан аавын бицхэн өрсөлдөж баярлуулж байгаа юм чигээс ганцаар бас хэлчих. Тэр хараад байсан юм. Би өөрөө шалгалтаас тийм. За ингээд үзэгчдээ өнөөдрийн манай нэвтрүүлэг өндөрж байна. Манай өнөөдрийн хоёр сайхан зочин байна. Mask Production жүжигчин Ганзо, Жохоо хоёр байлаа. За ингээд та бүхэн үр хүүхдүүдэд аваад манай Mask Production-ы хүүхдүүдэд зориулж байгаа Буратино та бидний сайн мэдэх Буратино одоо хүүхдийн тоглолтыг хүүхдүүдэд гэр бүлэрээ хүрэлцээрж үзээрэй. Дараа уулзтлаа баяртай. Цаг явлаа.